Өдрийн мэнд хүргэе. За, сонгуулоо сош зөвсөө сонгогдсон гишүүд өөрсдийн сонгогдсон бүсийнхээ бүх сумдаар авж иргэд олон нийтэд уулзаж энэ засгийн газар мөрийн хөтөлбөр, үйл ажиллагааны хөтөлбөр гэдэг олон зүйлийн танилцуулгуудыг хийж иргэд холбоо хөтөлбөрийг хэрэгжүүлээд ингэ ажилласан. Тэгээ иргэд бол энэ засгийн газраас 14 мега төсөл гэдэг олон зүйлүүдээс бол бас их өндөр хүлээлттэй байгаа юм байна гэдэг нь бол бас уулзалт болгоноос л анзаарагдаж байсан. Тэгээ 2025 оны төсөв дээр энэ олон мега төслүүдийн эхлэлүүдийг бас зөв тавих олон зүйлүүд бас яригдчих байгаа. Бидний хувьд ч гэсэн энэ зүүн бүсийн хөгжлийн хувьд энэ бүссэн хөгжлийн түүхэн аялал жуулчлалын, боомтын сэргэлтийн, хөдөө аж ахуйн гэд энэ олон томоохон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх нь тэзүү зураг төсөв гэд олон ажлууд руугаа бол орцсон гэж ажиллаад байж байгаа. За, бидний хувьд энэ иргэдээс ирсэн хүсэлтүүдийг бас нэлээн ангилж олон давтамжтай гарсан энэ зүйлүүд дээр бас нэлээн фокуслож энэ 2025 оны төсөв Монгол улсын цаашдын хөгжлийн бодлогод бас тусгуулах талаар анхаарч ингэж ажиллаж байгаа. За, эндээс нэг зүйл бол энэ дахиад орон сууцтай холбоотой асуудал байгаа юм аа. Үндэсний баялагын сангийн хувьд батлагдаж эхэлсэн тэр цагаас хойш 3 буюу орон сууц боловсрол эрүүл мэнд гэсэн энэ чиглэлээр ажиллах одоо санхүүжилт босгох ийм одоо бололцоотой болсон. За, орон сууцны хувьд бол би Улаанбаатар хотыг бол маш сайн ажиллаж байна гэж үзэж байгаа юм. Батар сайдыг одоо энэ сэлбэд дэд төв, дараагийн дэд төвүүд эргэлтэнд оруулах их үүсвэрээ гаргаад авцсан, ингээ ажиллаж байна. Орон нутгийн хувьд бол бая энэ дэд үтцийн асуудлууд ялангуяа хашаандаа сайхан амьдрах бололцоо гаргаж байгаа тэр инженерийн шугамшулжийг холбох энэ ажлууд бол одоо бас явах хэрэгтэй юм билээ. Жишээ нь Хинтээ аймаг дээр 5000 өрх өнөөдөр 26 он гэхэд инженерийн шугамшулжид дулаан халуун, дулаан цэвэр бохирд холбогдоход бэлэн болчих. Эдгээрийн 5000 өрхийг бид нар тэр хашаандаа сайхан амьдрах бололцоог нь бүрдүүлээд ингэ явбал Дорнтын төв чой болсон, Зүхбаатарын төв баруун урт дээр ч гэсэн энэ төслүүдийг амжилттай хэрэгжүүлэх бололцоотой юм билээ. Тэгэхээр энэ төслүүдийг хэрэгжүүлэхэд үндэсний баялагын сангийн энэ уялдаа холбоо заавал орон сууц гэхгүйгээр амьны орон сууц дэд бүтцүүлэх энэ ажил руу бас оруулах бололцоо одоо судалгаа юмнууд энэ юм дээр хийгдсэн байгаа юу 2025 оны одоо төсөв дээр гэж ингэж бас нэгдүгээрт асуумаар байгаа юм. Хоёрдугаарт иргэд олон нийтээс ялангуяа хөдөө аж ахуйн салбар, мал аж ахуйн салбар өнгөрсөн өвлийн тэр хүндрэлүүдийг одоо маш одоо гар цохиролтойгоор давсан. Тэр дундаа зүүн бүсийн хувьд бол одоо бас зарим аймаг 70% хүртэл одоо мал алдсан ийм одоо актер зүйл тохиолдсон. Байгалийн давагцчих хүчин зүйл. Тэгээ эндээс сөрж гарах энэ шинэ хоршоо хөтөлбөрийг бас хэрэгжүүлээд энэ ч одоо бараг 60 гаруй мянган хоршоологчдод одоо бас зээлхүү олгоод ингэ явж байгаа. Тэгээ сүүлийн үед нэг ийм ойлгомжгүй нөхцөл байдал үүсээд байна. Ингээд 2025 оны төсөв батлагдахад энэ шинэ хоршоо хөтөлбөр яг одоо үргэлжлэх үү? Эхэлсэн шигээ тийм эрчтэй явах уу? Тэрэн дээр санхүү хөрөнгийн асуудал их үсвэрүүд найдвартай болсон уу гэдэг дээр би бүр онцгойлон тодруулах авмаар. Яагаад гэвэл одоо иргэд малчид бол маш сайн мэдээлэлтэй болсон. Миний өнөөдрийн асууж байгаа энэ дараа нь хариулах гэж байгаа сайдын хариултыг хүлээгээ сууч. Он гарангуут энэ асуудал руугаа анхаарлаа хандуулдаг шийдэн ирээгүй. Бичиг хүлээгээд байна. Та хүлээж бай. Гэл ингээл нэг ойлгомжгүй процессууд яваад байгаа учраас бид ингээд энэ зарим зүйл дээр одоо төрүүлж яриад байгаа юм шиг, хутлаа яриад байгаа юм шиг. А бидэнд итгээд ажлаа төлөвлөсөн хүний ажлыг бас баллаад байгаа юм шиг ийм зүйлүүд байна. Тэгэхээр шинэ хоршоо дээр би бүр тодорхой. За, хариулт өгөө. Ипотекийн зээлгээд л бас нэг байх орон сууц хөтөлбөр. Яг уу харин инженерийн шугамшулжтай ер нь энэ бодлогын асуудал дээр яг вэ? Хариулах юм байна уу? Энэ камлын сайт хариулга. Төрөнийг дулааны шугам сүлжээ гэж тасарцсан. За, энэ камлын сайт эхлээд нэг хариулт өгч. Харин тийм ээ тийм. Энэ нэгэд садвар дундын зохицуулт учраас тэгээд яг үндэсний хороон дээр үндэсний хороо байгуулагчны нэг давуу тал бол бас ингээд нөгөө тухайн салбарууд дээр байсан асуудлуудыг нэгтгэхэд ингээд нэг шийдлүүд гаргаж байгаа бас нэг юм сайн механизм болоод байна л гэж бид нар хараад байгаа байхгүй. Тэгэхээр мэдээж одоо яг сая эдрот гишүүний асуулсан одоо асуулт бол энэ хөдөө орон нутгад буюу энэ аймгийн төв дээр амьдарч байгаа хашаандаа амьдарч байгаа энэ хүмүүс хашаандаа сайхан амьдрах энэ боломж нь энэ ипотекийн зээлээр
олгодож байгаа юу? Энэ дэд үтцүүдийн одоо шийдэх асуудлуудын бас одоо 2025 он дээр ямар асуудлууд шийдэж байгаа юм бэ гэдэг асуудлууд яриад байх шиг байна л. Тэгэхээр одоо та их хурлын дарга ч гэсэн түрүү хэлсэн. Энэ 10 аймагт одоо байгаа нөгөө явж хэрэгжиж байгаа дулааны станцуудын асуудлуудыг одоо төрөвчлэх. За аймагуудын төв буюу сумуудын төвүүд дээр одоо энэ цэвэр бохир усны шугамуудын энэ дэд үтсийн асуудлуудыг шийдэхин шийдлүүд нь энэ барилга байгуулалтын яам дээр бас тодорхой гараад явж байгаа юм билээ л. Нийт одоо миний ойлгосноор бол 330 сумтай. 330 сумаас бол яг инженерийн шугамчлалд холбогдсон. Яг энэ төслийг хэрэгжүүлэх болцоод 90 гаруй сум байна гэж ойлгоод байгаа шүү дээ. 90 гаруй сум. Тэгээ мэдээж аймгийн төвийн асуудлууд байгаа. Аймаг бүхэн бас өөр өөрөөр шийдсэн шийдлүүд байгаа. Одоо жишээ нь би улсын хурлын гишүүний хувьд Өвсгөл аймгийн Мөрөн хотод бол 2000 гаруй гэр хорооллын иргэдлүү яг дэд үтс тацаад ингээд оруулсан мөрөндөө сайхан амьдрэх гэдэг энэ хөтөлбөр хэрэгжилт явж байгаа. Тэгэхээр энэ хүмүүстэл тэр ипотекийн буюу амьны орон сууцных нь зээлийн үр дэмжүүдийг бий болгоё. А яаж бий болох вэ гэхээр одоогийн амьны орон сууцнд байгаа стандарт тэр улсын комисс хүлээж авдаг, баталгаажуулдаг энэ журамдал бид нар өөрчлөлт хийгээд өгчих юм бол одоо энэний их усрууд нь нэмэгдээд явж байгаа. Ийм шийдлүүд байгаа гэж хараад байгаа байхгүй юу? Загаан төмөр сайд нэмтэр хүлээ. За мэдээж хэрэг одоо ипотекийн зээлийн сан бол хүртээмж багтай. Одоо нэг 7 их 80 орчим бүрдсэн байдیں۔ Энэ мөнгө чи өөрөө төр өөрөө гаргаж байгаа л мөнгө штэ. Энэ арилжааны мөнгө биш. Зүгээр ингээд анх төр засгийн газар санаачлал хямд хүүтэй мөнгө тусдан салгаж аваад нийлүүлье гэдээ ингээл явцсан зүйл багхгүй. Тэгэхээр энд хэмжээ хязгаартай шүү гişүүдээ. Мөнгө хевлээд ингээд ипотекийн зээлгээд олгоод байх зүйл бол байхгүй. Иргэчил бол 1.2 их 80 төлөвлөгдөж байна. Одоо бид нар бол анхны мөнгөө ипотекийн зээлийн корпорацаар явж исэн мөнгөө одоо хэрхэн хажуунаас нь арвижуулах вэ гэдэг ийм л зүйл яригдчихэж байгаа шүү. А тэгээ энэ бодлогын хувьд бол нэг л зүйлийг гişүүд маань байнга шаардах хэрэгтэй. Юу вэ гэвэл анхны орон сууц авж байгаа хүнээ дэмжиа. Хоёр дахь, гурав дахь одоо байхгүй шүү нөхдөдөө. За нэмж хариулъя төмөрсэд. Дахиад нэг зүйл дээр манай гişүүд маань одоо засгийн газраа дэмжиж өгөөсэй гэж хүсэж байгаа. Хотынхаа асуудлыг шийдъя. Хөдөөг орхиё гэж байгаа зүйл биш шүү. Хотын асуудал шийдэхгүй бол Монгол улсын эдийн засаг асар их хохирол амсаад байна. Хот утаанаас салахгүй болохоор жилд бараг 3-4 их 80-ийн хохиролтой байгаад байна. Тэгэхээр хотын асуудал шийдэж яана гэж зэрэгцүүлэл ингээл аймаг сум болгоныг миний тойрог гэдэг авих юм бол хэдүүлээ одоо юуг нь шийдэж чадахгүй. Тим мөнгө байхгүй. Байхгүй шүү дээ. Бид бол байгаа мөнгөнийхөө хэмжээнд зөв бодлого гаргаад урт хугацаанд тогтвортой хэрэгжүүлэх бодлогыг зорж байгаа шүү гэдгийг ойлгоо. За цагаан хүүгийн идэр отгш шүү тодруулга. Хантамурсада засгийн газрын бодлогоо дэмжиж байгаа. Ялангуяа Улаанбаатар хотод энэ барилгажуулалт хийж байгаа, сүүлийн үед хийгдэж байгаа энэ Нямбаатар даргын энэ шинжилтлүүдийг бол хоёр гараа өргөд дэмжиж байгаа. Энэ ч бас хотын иргэн болсон юм шүү дээ. Хоёрдугаар миний яриад байгаа зүйл энэ нэг айл ипотекийн зээл олгосноос хамаагүй хямд тусах зардал яриад байгаа байхгүй юу? Их усүр хязгаартыг мэдээд байгаа. Хязгаарлагдмал их усүрээ яаж олон нийтэд илүү хүргэх вэ гэдэг асуудал би ярьж байгаа. Тэгэхээр та бол хариултандаа бас хязгаарлагдмал их усүр хэн нэгнтэй барьцаад миний тойрог гэж яриад байгаа зүйл огт байхгүй. Харин хийгдсэн байгаа боломжийг жоохон дэмжиж өгвөл 50,000-аараа орон сууц шиг тогтоо орчинд хашаандаа сайхан амьдрах боломжоо бүрдэх талаар ярьж байгаа юм аа. Энийг бас та тэр талаас. За энэ хоёрын бачуур гшүү. Асуулт асууя. За эрхэн гүшүүдийн өдрийн мэндийг хүргье. Иргэжил эдийн засгийн өсөлтөд 8% өсгөн гэсэн тийм төсөөлөл байна. Тэгээд яг эдийн засгийн дотоодын бүтээгдэхүүнийг өсөлтийн нэг хэмжээтэй томьёо байдаг. Энэ нь бол хэрэглээ, хөрөнгө оруулалт, засгийн газрын хөрөнгө оруулалт болон одоо цэвэр экспорт гэдэг. Тэгээд яг энэ томьёодлын задрагааг нь бас авч аль өгөгдөл нь илүү тавьж байгаа юм бай хармаар байна. Хоёрт нь бас гишүүд ярьж байгаа нь л дээ, бүтээгдэхүүн зээл болон орон сууцны талаар
Тэр яг энэ нэмж асуугаад яг. Гэхдээ үндэс нь орон сууцлалтын хууль засгийн газраас ахиж орж ирэх үү? Тухайн үед бол энэ хууль бол нэлээд тийм багцаар нь бүх асуудлыг шийдсэн хууль байсан. Ялангуяа одоо төрийн сан орон сууц, орлого нийцсэн орон сууц, баг дунд орлоготой иргэдийн орон сууц гэх мэтлэн зүйл. За үнэ өсөлт. Энэ үнэ өсөлтөө бол 7% Монгол банк 6 дээр хасах нь 2 нэмэх нь 2 гэж тавьсан байгаа. Гэхдээ засгийн